сонь сонь зүйл зөвлөд тохой битэн шүү дээ. Тэр зүүцэн байгаа цангагийн хөтөл та нараа л та. 40-80 оны зөвлөлөх гэдэг хэд идэх. Тэгээ бүр 20 оны зангаа олоо зүүчхийн сан гэж бодож явдаг гэж байгаа юм да. За, яач дээ. Арай уугүй хаа. Харин тэр нөгөө зүүндээ үдсэн хүүхнийхээ гарын үсгийг авчирчихсан байж магадгүй л юм шүү. Йоо, чилний гар үсгүү. Яаж авсан? Аваад өгөх юу гэдэг? Өөрөө дуур айлгаж, мөрийлгэж, царилгаж өгчихэд. Чи тэр ой. Хөө, чи тэр хүний гарын үсэг авч явахор чи ганц бараа бордуулах юм бодооч. Тасагт байгаа байхгүй мэдэрдэггүй юм уу? Аач. А. Чи бид хоёр нэг зоригтой хүмүүс шүү дээ. Тэнь шүү дээ. Хэдий чинь олон байрны тосон. Тэгтий чинь ээ. Чи бид хоёр их мөнгөтэй болсон. Цэлмэг тайхар хоёр аль эртнээс уурцж эхэлсэн хүмүүс. Харин тайхрын амнаас үг унхна гэдэг бол бодлоо. Тэгээ яах вэ? Осоо тэр. За. Өвгний энэ зурган дээр тайхан байсан. Ма. Оронт нь энэ нөхөр юмас үг унах хэрэгтэй. Үү гай гайлгүй шүү. Цэлмэг гэж юм баян хүн байх чинь аа гэж айлх тахуулдаад амь тагилцсан байгаа шүү. Энийг чи бит хоёр шалган шүү дээ хандам энэ. Тийм болохоор тайхаас нэг салгалгүй дагаж өгдөг юм шүү. За битгий бартаараа дээ спич хийх нүдт минь. За за. Газ тамхилчаа шүү дээ. Тэдний гарын үсгээр зурчихсан гэж хүмүүс итгэхгүй байгаа юм уу? Харин тийм ээ. Бүгдээрээ л итгэхгүй юм шүү дээ. Зарахчгүй ахад. Цэлмгийн гарын үсгтэй нөм алдахгүй байхад надад 9 ширэг бахарч одоо хинч итгэх үед. Үгүй та манай альтер юу хийж байгаа? Энийг хөксөн. Юу хийж байгаа? Таатан дэ чиггүй байгаа юм уу те? Энэ хүмүүс яагаад би энд итгэж болдгоо юм болоо? Уучлаарай. Ийм мөнгө ч надад хэрэггүй. Та зүгээр л надад итгэ. Ойлгосноо. Гэхдээ бонда. Тэгэл таалагд энэ чамд ямар байна? Уу зүгээр л энэ л да. Содмог нэг жоо хутлаа гэсэн юм шүү. Хутлаа харин гоё юм шүү. Хөтрүүлэхдээ тэглэж ундаа клам зам чин дур хүсэл төрхөр харагдах хэрэгтэй юм зү тийм. За чигэр. Тад өглөө гоё байна. Хоп явуулсан. Хөөй. Хөөй тайхра.
шүү. Чадсангүй. Нөгөө эцэнтэй болоод газар даавар орно гэдэг нь үг гэдэг юм хаа. Бунд мөнгө авахгүй гэдэг. Зүгээр л өөрт нь итгэ гэж юм. Итгэ. Тэр яа санаатай хүн бэ? Чиний гар усны номнуудыг ажлынхандаа тараасан чинь нөгөөдөл нь шоолоод эвгүй эдэлд орсон юм шиг байлаа. Шоолоод аа. Сурамаар хоригүй юм биш үү? Славяс шүү. Энд тань яа? Гэхдээ барьчаа. Байна уу? Энэ бодлоготын хэсэгсэн нь уу? Тийм ээ, тийм бодлоготын. Ашгүй дээ. Би танаа ажилдан бундан хайж явах гэж та уулзах гэсэн. Бундан байгаа болов? Бундан? Сайн байна. Би бундан сайн мэднэ. Би бундан чигний дараа ажилддаг хүн байхгүй юу? Би тасгийнхан дарга, намбар. Оо, сайн байна уу? Та ч нөгөөх амьдралыг өөрөөр хар номыг бичдэг хатагтай цэлэн хүмүүн байхаа. Эли та намайг дагаа яваа. Сайн байна уу? Та чинь юу ч юм бэ? Өчтөр манай бондынгийн төлсөн өдөр болоод би харин олигтой хүн шиг баяр хүн гэж чадсан гоо. Зэрэг надад ч бий. Бондон бол миний номыг байнга уншдаг. Ирээдүйтэй маркетинг судлаач хүн гэж би боддгийн. Тийм ч болохоор хаяа уулзаж зөвлөгөө өгдөг гэх үү те. Бүр заримдаа хэрэг гарсан үедээ миний машиныг жолоодох ч үе гардгийн. Жолоо барьхаа. Бундаах ч юм уу бидлэр чаддаг ш. Жолооны өнөглөхгүй ш таадаг ш. Тэгэхээр бундынгийнхаа төсөө өдрийг тэмдэглээд та бүхнийг өдрийн хоолнд өгч. Хоолоо. Баярлалаа. Гэхдээ юу л та одоо ажлын цаг болохоор хоолнд орж болохгүй л дээ. Та нар тэгвэл цайны цагаараа хүрээд ирэх үү? Тэгээд тэгээд тийм үү? Тий. Цайны цаг. За за. Уучлаарай. Атал уучлаа. Зүгээр зүгээр. Аа. За тэгье. Одоо уучлаа. За.
Сайхан. Гэтэ энэ хүмүүстэй уулзсан юм байна. Тоолн үзтэй. Тахаар яаралтай гэсэн болохоор би амжихгүй. Чи намайг олоо зохицуулчих. Тэхүү. Нөгөө гэрээ юу? Тийм ээ. За, болоо. За, хөш. Манаха. Зөвхөн манай тасгийнхан л явах шүү мэдээ. Яаж ч гүн даахгүй шүү. Тэрлгүй тэг нь үгүй. Цэлмгийг хөндрүүлэхгүй шүү бүгд тэрмэд. За. Аста. За. Нөгөө студиэс гараа явчлаа. Өгөө шиг авцсан юм шиг байна. Одоо би яах ёстой бэ? Юу? Тийм үү? За, за. Би юу хийх ойлгочих шиг боллоо. Чи миний бэлдсэн зургнуудыг хоёр өөр янз бэлдчих. Алийг нь сонгох вэ? Би ч юм дараа хэл. Оо, хэнтэрэгч. Ингээд би ингэн, би ингэ л тах. Ажлаа яг дараалаар нь хумаа чивэл яасан бэ? Чамд хийх ажил зөнтэй гарна да. Би чиний наад спич гэдэг чинь хайрлаад байна шүү дээ. Өө чи санс. Ахиад намайг спич гэх нүдэд гэх юм бол би чиний наад антин чихний чинь талаар хүмүүс хэлчихсэн шүү. Байна уу? Байна уу? Та нар хүрээд ирчихсэн байсан уу? Өөц, ирээл хүлээгээл зогсож. Уучлаарай, манай захиралд нэг гинтийн ажил гарч чад. Тэгээд тэрхүү баштай. Би дотор бүх ширээг захиалсан байгаа. Ирэхгүй гэсэн үү? Харин гинтийн ажил гараад нэг тиймэрхүү юм болчихлоо. Уучлаарай. За сайхан олцоогоорой. За. Ичээд юу? За, зорхо. Өөртөө би яг л хэлсэн. Яг л. Зөв.